Гурван бүдүү хамтлаг 20 жилийн ойн баяраа сонсогч пенүттэйгээ хуваалцах баярлалаа хүнд тэтгэлийн аялын тоглолтоо Дорнод аймгаас эхлүүлэхээр Чой болсон хотноо хүрэлцэн ирлээ. Баярлалаа тоглолт 4-р сарын 2-ны өдөр Дорнод аймгийн Хөгжим Драмын театрт тоглогдох нэ. Сайн байцгаана уу? За ингээ гурван бүдүү хамтлаг маань одоо Дорнод аймаг буюу Чой болсон хоттой хүрэлцэн ирээд байна. За гурван бүдүү хамтлаг 20 жил баярлалаа аялын тоглолтынхоо эхний тоглолтыг одоо 10 мандал зүгийн нутгаас Дорнод аймгаас эхэлж байна. Тэгээд 4 сарын 2-нд Дорнод аймгийн театрт гурван бүдүү хамтлагийн 20 жил баярлалаа аялын тоглолт маань эхлэнэ. Ингээ та бүхнийг урьж байна. Маргааш Дорнод аймгийн Хөгжим Драмын театрт 18 цагаас дуучин лорд хамтлагийн даваатайгаа хамтдаа нэг үчир үйлчлэнэ. Ингээ та бүхнийг урьж байна. Маргааш 18 цагаас уулзцгаая. За ингээ та бүхнийг нэгэн үч гурван бүдүү хамтлагийн хийт гурван бүтээлгэд буюу гурван бүдүү хамтлагийн өнцөр хамтдаа 18 цагаас аялцгаая. Та бүхнийг урьж байна. Баатар хотын үзэгч бэнүттэйгээ маргааш уулзаж нэгэн үд шиг ийхүү хамтдаа дуулан цэнгэх бол 4-р сарын 3-ны өдөр Сүхбаатар аймгийн сонсогчдоо уулзах юм аа.